Улсын хормын баяраар 100 хос залуу хоримлон өгтөж төрсөн ялах уяач залуугийн хайр юм бэлэг. Чулуугийн хөнгөжих өдөр бас хагас сар илүү байна. Харин хоримлох өдөр нь 8 хоног байна. Уул нь хоримлсныхаа дараа хөнгөжих гэж сонсон боловч энэ хэдэн өдөр гэтсэн байн өвдөх боллоо. Хүний бэр болох, хүүхдийн ээж болох хоёр явдал цогтаа ирэх гээд байх нь бат чулууг баярлуулах мөртөө тэвдүүлнэ. Аав ээж нь охиныхаа хормын имийг аль хэдийн бэлтгэжээ. Харин охин нь бие хүнд болсноор уулын сонгосон хормын хувцс нь багадчихад өөрийг сонгох хэрэгтэй болжээ. Эднэр охиныхан хормыг бэлгийн удирлын 8-р сарын 17-нд болдог улсын хормын өдөр хийхээр тогтсон байна. Монгол улсын залуучууд бүр улсын хормын өдөр хормоо хийдэг тул бат чулууч тэр өдрийг сонгосон мөртөө бүр нийслэл Улаанбаатарда хормын ёслон хийхээр тогтсон байна. Ингэх нь Монгол улсад нэг зүйлийн шинэ хөөцөлдөл болжээ. Бат чулуугийн найз залуу Цэнгэлэн Улаанбаатараас 200 км хол Адууны оторт ирээд 20-д хоног болжээ. Намрын таргахгүйлах цаг болохоор Цэнгэл усны тунгалаг өвсний сорыг ээрж адууган бэлчэрлүүлнэ. Өргсөн аав болон ирээдүйн хадам аав нь бүр Монгол улсын нэртэй уяач учраас Цэнгэл тэднийг дагсаар байж мөн сайн уяач болж уйсан морин усын наадамд удаа дараалан матал хүрдсэн байна. Айл болох аав суу хосолсон энэхүү тохиолдол нь Цэнгэлийг хийрхүүлж байлаа. Тэрээр хормын өдрөөсөө нэлээд хэдэн өдрийн өмнө Улаанбаатар орохыг бодвоч түүнийг орлох адуучин нь хизээ ирэхийг буумэдэ. Урдаар хормилж дараа нь хөнгөж гэсэн нь бат чулуугийн санаагаар болсонгүй. Хөнгөжих өдөр нь урчилсан болохоор одоохон хагалбар хийх хэрэгтэй гэж эмч хэллээ. Бат чулуу хэдэн жилийн өмнө ууган хүүхдээ хөнгөчхөд баригдсан болохоор арга бас хагалбар хийлгсэн юм аа. Тэр удаа ээж нь сүрхээ айжээ. Энхүү энэ удаа чи бэрг хөнгөжилт болохоос болгомжилж охин Алерт Улаанбаатар давсарч олон удаа байцаал хийлгсэн бөгөөд хамгийн сайн эмлэгэд оруулж суулгасан юм аа. Эмч байн дахин тайдхруулсан болгоч ээж нь бас л зүрхэн гартаан барьж байв. Бат чулуугийн охин дүү нь дундад улсын Шанхай хотод суралцахаар явах гэж байгаа болохоор анхудаа хол явах гэж байгаа бага охиноо хүрэх гэж аав ээж нь эмнэлгээс санд мэнд ирж хүргэж байгаа нь энэ билээ. Бат чулуу хагалбарын өрөөнд ороод 2 цаг илүү болчихлоо. Бат чулуугийн том охин нь ч 4 жилийн өмнө энэ эмнэлгэд төрсөн юм аа. Бат чулуугийн аав нь омболтой болсон мэдээг тэр доор нь отор дээр байгаа хүргэндээ хэл хургуулжээ.
Ясаа өчтөд дааж их хөнгөө явж ирсэн юм. Аа за дааж ирсэн. Тийм ээ. Аа юу болох вэ? Явчлаа. Хормын өдөр нь хэдхэн хоногийн зайтай байгаа болгоч цэнгэлийг орлох нөгөө адуучин нь бас л алга. Харин цэнгэл хүүтэй болсноо ч мэдээгүй байлаа. Энд хэдий удаан оторлохыг бэлчээр цагуурын ховролтоор л тогтооно. Сайн бэлчээр устаа хол хол нүгэд байдаг адун отор дээр холын сүрэг чимээг амархан дуулдгүй. Хаяа нэг хоёр холын ирэлчин адууны хүн дайраад гарвал таних танихгүй эрсүүд доороо тасалцаад отор дээр бөөм баяр болно. Адууштын отор гэж морины сайныг манаж эрийн сайныг хардаг газар да. Энэ хоёр өдөр цэнгэлд ямар нэг совин ирсэн шиг тогтвор алдан Улаанбаатарын зүг байн байн бараалан хүний бараа ачсаар байлаа. Онон наа тахр өвөн. Онон наа таавн. Аа. Хүмбэл цөөнтэй Монгол улстай хүүхэд нялхсыг байжуулж хөмжүүлэхэд онцгой харгалзал үзүүлэх төрийн бодлоготой. Энэ ертөнцид заяасан хүүхэд болгон бүр ээж аав элгэн садан эх орондоо ерөвсөн утга учиртай гэж үзсгээдэг. Хүүтэй басныхаа 3 дахь өдөр нь сая мэдээ дуулсан цэнгэл бороон цасыг хайхралгүй сөнөөр Улаанбаатарт иржээ. За эмчтэй нууцнаа бас. Эрдэн нууцныг яах вэ? Бат чулуу оюутан төгсч хот газар амьдрах нөхцөлтэй болвоч хар багаас хамт өсч хайр сэтгэл зузаан болсон цэнгэлээ хар бормалчин гэж голсонгүй хөдөө явхаар шийдчээ. Ер нь Монгол улсад бөгчин уяачин гэвэл олондоо их хүндтэй байдаг. Баячууд алдартай уяачдад найдаж хурдан морин уюулдаг болохоор сайн уяачдын амьдрал элвэг дэлвэг байдаг. Бүсгүйчүүл уяач хүнтэй заяаган холбохоор яруу алдраан болгодог. Хүүгэр мэлэгдсэн хорим бурханаас хайрлсан заяа юм уу дээ? Бат чулуу цэнгэл хоёр долоохон хонж байгаа хүүгэн аваад Улаанбаатарын хормын ордон зүг явна. Улсын хормын өдөр Улаанбаатарын зам харилцааны газрынх нь бүх цагдаагаа дайчилж замын дэглэмийг хамааруулна. Хормын ордонд хүрэх замын саадгүй нэвтрхийг баталж байлаа. Өнөөдөр энэ ордонд 100 хосын хормын ёслол явагдана. Ёслол хийхийн тулд хүмүүс хэдэн сарын өмнөөс бүртгүүлж дугаарладаг учраас дугаар авч чадсангүй ус нь амаан байрж харамсдаг. Залуучуудын хормын ёслолоос гадна өндөр настай чуулч энд алтан үрэг, мөнгөн үргийн баяраар тэмдэглэдэг байна. Олон болохоор ёслол бүрийг 15 минутаар л хязгаарладаг. Энд хормын ёс нь монголчуудын уламжлалт хормын ёсонд хин чав үеийн олон улгийн нэмсэн гэж хэлж болно. Уламжлалт хормын хинчдийн өнг байлгаснаас хот хөдөөгийн залуучууд бүрлээ ийм хормын ёслол хийх тултай болжээ.
ба чулуугийн хормын яслал 45 дугаард мөрлжээ. Шинэ хосуудад хормын ордны үйлчлэгч яслалын нарийн ширэн зүйлийг хэлж өгнө. Хормын яслан шинэ хуучин ёс заншлыг тогтоо уйлдуулжээ. Суам суулах, гал цахих зэрэг уламжлалт ёсыг дүгэмчилсэн болгож, уулга нь бүрэн хадгалагджээ. Сарын сайныг саатан хүлээж, өдрийн сайныг өнжин хүлээж, өнөөдрийн энэ өдрийг үлзийтэй сайн өдөр хэмээн бэлгшээж, айлгэр болж байгаа айлгэрийн эзэгтэй, бэр та бэлгдийнхээ анхны хадыг бадраана уу. Эхийн цагаан сүүг бэлэгдсэн сүү амсах ёсон аав ээжийнхэн ач энэрлийг санаж дээдэлж явах эрхэм ёсон болохоор айлгэр болгосон анхны хичээл байгаа. Хувтай төрсөн хоёр хүүхэд минь дээшил жиргаараа, дэлгэр жиргаараа, хүмүүжин жиргаараа, хүндлэгдэн жиргаараа. Ирөөл илгээснүүд цацлын сүү шингээсэн, ирүүсийн гайхамшигаа нүдний өмнө жигдрүүлсэн, ажил үйлс аривн цагаан буйныч нүр дэлгэцгээж, юу сансан эсэн хэсэлч нь сэтгэлчлэн бүтцгээж явах болтгой. Хурай! Хормлог ёслын дараа Бачлуугийн аав ээж нь ирсэн зочидтой найрын ширээ засаж хуурчин дуучин залжээ.
хөрөнд оролцохоор ирсэн садан төрлүүд нь хоёр шинэ хүний гарыг цайлахын хамта таван хушуу мал амлан бэлгэлж байлаа. Монгол хүний заншлаар хайрд мордох охиндоо аав ээж нь засал жимсэг адуу мал амьдралын хэрэгслийн хангамжтай бэлтгэн өгч хүүхэн хайр газар хүний царай харахгүй амьдрахын хүсдэг байна. Хөрмдөн нэрт уяачд ирж баяр хүргэсэн нь залуу уяачд сэнгэлийн хувьд юунес жилүү зориг жулал өнгө гэрэл болж байлаа. Нарийн ширээн дөгөмхөн болгоч хөр нарган ихтэй. Бачлуугийн талгарсан нагас өвг нь ерийн цагта өгдөө цөөнтэй ши өнөөдөр харин бүр өөр хүн болчихжээ. Хотын найраасаа чөлөө айлтгаж хоёр шинэ хүн маань сүнжин явж хөдөөгийн шинэ гэртэ ирлээ. Хөдөө байгаа төрөл садна ч хормын арх уух гэж хүлээж байжээ. Сайн найз нь тусгайлан зохиолсон хормын дуугаараа бэлэг барьлаа. Тэнгэл шинэ гэрээ отор дээрээ барьжээ. Улам тийм бадраах гэргийтэй, удмын залгах хүүтэй, элэг бүтэн амьдрал цэнгэлийн цэнгэл байлаа.